Аним үнэлгээний бараг л хамгийн том сайт гэж хэлж болох MyAnimalist-ийн 1-р байранд хамгийн удаан хугацаанд байсан аним бүтээл бол Fullmetal Alchemist Brotherhood. Үдсэн хүмүүртэй хайрлагдаж, сайн муу, буруу зүйн ялгаа гэд тодорхой хэмжээнд харах өнцөг бүр цаашлаад итгэл үнэмшилдэж нөлөөлж болох маш сайн бүтээл гэдэгтээ маргах хүн байхгүй байх. Бяцхан алхимч ах дүүсийг аав нь учир битүүлгээр орхиж, үүний дараах нь өвчний улмаас ээжигээ алдснаар тэд үхсэн үнийг амьлуулах хориотой алхимийн хуургалтыг хийж дүүн бүтэн биеэ, харин ах нь гар болон хөлөө алддаг. Болохгүй зүйлээрээ оролцсон ах дүүс өөрсдийн биеийг эргүүлэн олж авахар философчин чулууг хайж буй тэдний адал явдлыг энэхүү бүтээлд өгүүлэх болно. Ямар нэг зүйлийг бүтээн бий болгохын тулд адил үнцэн бүхий зүйлийг өгөх гэх мэт алхимийн дүрмүүдийг гаргаж тэднийгээ сайтар дагдаг нь үйл явдлыг илүү шимтэж үзэх үед сонирхолтой болгодог. Алхимийн нэршлүүд болон туршилтын арга зүйн зарим талаараа орчин үеийн химийн суурь болж өгсөн хэдий ч шинжлэх ухаанд байх боломжгүй эд шид болон гүн ухааны элементүүдийг багтаас ойлголт юм. 錬金術は物質を理解分解再構築する科学なり Гэхдээ жинхэнэ алхимийн ойлголтод солилцооны ямар ч дүрэн байхгүй ба аливаа юмсыг бүтээхээс илүү сайжруулахад чиглэдэг аж. Мөн дангаан зүүнээс гадна нийгмийн анги хоорондын ялгаа, арьс өнгө хоорондын зөрчлийг маш хүчтэйгээр харуулах болно. Амистрисийн 100 урд нутагт байрлах Ишбалчууд гих Борерс, улаан хүрнүүд бүхий цөөнхийг дийлэнх болох амистричууд айрам, хүчрхэг алхимчдын хүчээрээ хэдэн мянгаар нь хөнөөх аимшигт дайныг үзүүлдэг. Бяцхан Ишбал охины үхлээр эхэлсэн дайны ард хүний ашиг сонирхол байгаагүй буюу хүндүрст homunculus-ууд байдаг. Тэдгэр хүмүүсийн ам биеийг гүн ухаан чинь чулуу гаргаж авах дүүгээд болгон ашиглаж байсан. Рэнсэжин, 국가 랭킹術師! Энэхүү дайнаас ахынхаа гарыг аван амьд үлдсэн цөөн Ишбалчуудын нэг сорвт өшөө орсолдоо хөдлөгдөн сайн мууг ялгахгүйгээр бүх амистрисчуудыг үзэн ядаж гим зэмгүй эмч нараас эхлэн алхимчдыг хүртэл хөнөдөг. Хэдий дайн зогссон ч гадна төрхөөрөө шууд л ялгагдах Ишбал хүмүүс өөрсдөөс өөр хүмүүсээс ихээр ээж тусгаарлагдсан байдаг. Үүнтэй адилаар Ксерекс гэх Эртний хаант улсын удирдагч нь өшөө амьдралын төлөө алхимийн тусламжтай анхны амьд биетийг бүтээсэн ч түүндээ хууртаж ганцхан шөнийн дотор ус үндэстнэрээ өгүүлдэг. Ингэж бүхэл үндэстний амиар шилэндэх бяцхан дүрс хүнийхтэй адил өшгүй биеийг олж аван өөрийн биеэсээ 7 гимнүглийг салгаж бурханлаг ойлголт руу тэмүүлж эхэлдэг. Түүний энэ зорилгодоо хүрэх дараагийн алхам нь саяын дурдсан дайнуудаар эхэлсэн бөгөөд амистрис улс нь тэр чигтээ хувиргалын тойрог буюу удирдлагууд нь үүнийг хамгаалахын тулд цэрэг армаа улам хүчрхэгжүүлж хойд хил болох Брексийг олон жилийн турш Дракмагийн дайралтаас тогтоож буугаар гардаг. Аним дэрх Ишбалчуудын адилаар дэлхийн 2 дугаар дайнд бүхэл бүтэн 6 сая еврей хүмүүсийг нацист Герман устгасныг та мэдхүн. Тэрхүү үед Монгол улсын хүн ам 800 мянгатч хүрээгүй байсан. Дэлхийн 1-р дайны дараа Герман улсын эдийн засаг болоод нийгмийн байдал тогтворгүй болох үед Гитлер тэргүүтээ нацист нам улсын эрхийг гартаа авсан. Нацизм гэдэг нь National Socialism буюу хэд үндэсрэх барууны үзэл юм. Энэхүү үзэл санаа болон урдаас байсан еврейчүүдийг гадуурхах хандлага нь хуулиар хүртэл батлагдаж, тэднийг барьж хорин маш хүчтэйгээр шахаж эхэлсэн бөгөөд дайнтай зэрэгцэн үе олноор нь устгаж эхэлсэн. Энэ аимшигт түүхтэй улс төрийн хийгээд өөр бусад шалтгаануудыг холбон тайлбарладаг. Харин аним дээр Брэдли хаан ширээн цууснаас хойш Амистрис цэрэг армийн хүчээ урд байгаагүйгээр анхаарч нийгмийн эрхтгч байдлыг умарцснаас бослох хөдөлгөөнөөс эхлээд иргэний дайнууд араараасаа гарах болдог. 7 homunculus-уудын нэг болох хилэн хөгшөрсөн үеэ өнгөрөөсөн мэт харагдахч бусдаасаа хамгийн хүчрхэг мөн сайн хөгжүүлэгдсэн дүр гэж хэлж болно. Эцэстээ аливаа улс орныг хэн нэг хүн ганцаараа удирдах нь үзэл бодол, эрх чөлөө гэд маш олон талаар хүний болон нийгмийн эрхийг зөрчдөг болохыг энэхүү бүтээлд маш сайн харуулдаг. Ердөө нэг зохиол буюу манганаас 2 бүрэн хэмжээний цуврал аним адапташн болж 2003 онд гарсан анхны хувилбар нь манга зохиолыг дуусгаас өмнө хийгдэж эхэлсэн тул 2 дугаар улирал гэж үргэлжлэхгүйгээр бүрэн дуусгасан байдаг.
Харин 2009 онд ижил студиод дахин бүтээгдэж үзэгчдийн хүртэл болгосон хэдий нэг их сурвалж зохиолыг хуваалцдагч өрнөл, химнэл, дүрийн хөгжлийн хувьд ихээхэн ялгаатай. Жишээ нь 2003 оны цуврал нь хөгжилтэй харилцан яриа багтаагаар илүү харанхуй, оршихуун гүн сэдвүүдийг хүнддэг. Хиромо Аракавагийн гайхалтай бүтээл Full Metal Alchemist анимыг та хараахан үзэж амжаагүй бол танд үзхийг санал болгож байна. Мөн бичлэгтэй холбоотой асуулт, мэдхийг хүссэн зүйлээ комент хэсэгт үлдээгээрэй. Үүгээр видео маань дуусж байна. Таалагдсан бол лайк дарж, subscribe хийгээ битгий мартаарай. Дараагийн видеогоор уулзцгаая.